тал нь өөрөө аягүй хурдтай, шийтгэл багатай, өдөр болгон мэдээллийг хүргэж байдаг ийм сайн брокер. Тэгээд бидний сургалтанд өдөр болгон байнга л хамрагддаг. Тэгээд сургалтанд суусандаа баяртай байна. Голомт капиталаас явуулдаг энэхүү судалгаа цаг үеийн нөхцөл байдалтай холбоотой мэдээнүүдийг ер нь байнга үздэг. Мөнгөний зах зээл гэдгийг нэлээ ингээ базаад яг ямар ч хүн ингээ ойлгохоор түвшинд бүгдийг ингээд базаж ойлгуулсан танай хамт олонд маш их баярлалаа. Маш илүү өгөөжтэй үе сургалт болж өндөрлөө.